Hey. А, юм асуучих уу? А, сайн уу, Нанда? А, чи шатрын нүүдэл мэдэх үү? Бага зэрэг. А, тийм үү. Тэгвэл нэг юм туршаад үзэх байлаа. За, ингээд нэг бирс байгаа юм. Чи нэг бирсийн мадыг 2 минутын дотор хийх юм бол би чамд 20 к өгье. Болж байна уу? Би үгүй мэддэг. Нэг бирсээр мадалж чадах юм бол 20 к. Нэг ганц бирс. Тий, ганцхан бирсээр 2 минутын дотор цагтайгаа байгаа. Цаг. Чадах уу? 2 минутын дотор. За, тэгвэл ингэе за юу бүгдээрээ. Аа, нүүдлээ бол мэддэг юм байна, тийм үү? Тийм, мэднэ. Аа, за, тэгвэл ингэе. Аа, би ингээд яа 2 минутын хугацаанд, 1 минутын хугацаанд би зааж өгье өөрөө. За. Аа, тэгээд дараа нь та нар 1 минутанд хийх үү? Тийм. Эй, чи мик төр ярьж байна. За. Сайн уу? Би эхлээд өөрөө зааж өгье за. Одоо энэ бийс дээр явах уу? Тэгнэ. Би чамайг тавина. Яг ингээд ингэ кроплоо тавиарай. За. Наад энэ талдаа сууг. Зөө биш бар суух хэрэггүй дээ. За. Яг 1 минут гээд ингээд цаг явж байгаа. За, бирс нь болохоор ингээд чи ингээд эхнийх нь дүрэм за юу. За, яах вэ гэхээр чи бирсээрээ хамгийн сүүлийн нэгнэнд ортол энэ нэгнээ ч юм уу хамгийн сүүлийн нэгнэнд ортол шахах хэрэгтэй. Аа, ерөөсөө шаг битгий хийгээрэй. За. Аа, яаж шахах вэ гэхээр чи морины нүүдлээр шахна. Аа, жишээ нь ингээд энэ бирс энэ морийг Морины нүүдэл чи ингээд гэ үсгээр. Оо, яг зөв. Гэ үсгээр ингээд ноёныг шаг хийж байгаа юм шиг байгаа. Тийм. Аа, тий, яг ингээд шахна гэсэн. Одоо ингээд явах юм бол дахиад гэ үсгээрээ шахчих. За, ноён нүүх юм бол одоо ийшээ явах юм бол ноёноо битгий нүгүүр. Хамгийн сүүлийн энэ нэгнэнд ортол ноёноо нүүхгүй. Гэ үсгээрээ шахлаа. Явлаа. Гэ үсгээрээ шахлаа. Зөв үү? Аха. За, яг морины нүүдлээр шахлаа. Одоо шахах юм бол юу болох вэ? Ингээд нөгөө нүүдэлгүй болохоор тэнцээ болчдөг тий. Аа, яг зөв болсон мэддэг юм биш. Тэгэхээр ингээд нэг нүүдлийн боломж үлдээснээ ноёноо урд талаас нь авчираад мад хийч. Аа. За, эхнээс нь явлаа. Зүгээр шахъя. Баг багаар ингээд нэг нэгээр шахах шүү за. За. Так так так. Яг ингээд шахаад. За, тэгээ нэг нүүдэл үлдээгээд ноёноо урд талаас нь энэ талаас нь авчираад мадлаа шүү за. Окей. За, амжилт. Бүгдээрээ сурч үзэж болно. За, болно. Ээлжлээд үзээ бүгдээрээ. За, тэгээ. Байлаа. Аа, чамайг хэн гэдэг билээ? Баялаг ирсэн. Аа, за. Намайг Сайнаа гэдэг шүү. За. Өөр ах. Сайн сайн. Аа, за. За, андад ирж явах юм уу? За за. За. 2 минут билүү? Гэхдээ 2 минут гэсэн тий. Зөв үү? За, амжилт. Гараа бариад ингээд. За. Ер нь ингээд.